За, бүгдээрэнд нь амралтын өдрийн мэнд, бичлэг үзэж байгаа өдрийн мэнд хүргэе гэх юм тий. Чи хэзээ ч үзэж болно шүү дээ. Тэгэхээр. Эрдэнэ ээдэх хүрээд ирсэн байна. Оо за. За, өнөөдрийн влогийн маань зочноор бас шинэ хүн хүрэлцэн ирж байгаа. За. За. За, мэнд. За, юу вэ? За юу. За, өнөөдөр манай шинэ зочноор Инеосын борлуулагч Эрдэнэсайхан хамт юм аа. За, Эрдэнэсайхан. За. За, өөрсдөө баярлалаа. Өдрийн мэнд. За. Аяллын маань гэх юм уу? Унаа хүлэг ямар унаа байлаа зочин мэдээлэл өгвөл. За, өнөөдрийн хүлэг маань ингээд хоёр Ineos байна. Английн машин байгаа тий. За, манай Одонгой. Од яах гарцсан байна. Энэ удаа хэдүүлээ ой мой гэхгүй гоё голын ирэг дээр очидгүй. Харин тгий тэгж бодоод байна. Гоё голын эрэг дээр очиод тий усны чимээ сонсоод гоё хоол хийе гэсэн бодолтой байна. Гэхдээ одоо хоол хийхээсээ илүү хэдүүлээ нөгөө өөрснөө амархан хоол идэх үү гана. За тэгээд Ах нь нөгөө юу бэлдсэн шүү дээ. Халуун тогооны юмнууд. За тэгээ. Тэгэх үү. Одоо дэлгүүр ороод юмнуудаа аваад тэгээд л. Авчлаа болчлоо шүү. За, өдөх үү. За, хөдөлцгөө. За, хөдөлгөө ах. За, буцаа. Тэгээд салаан аймар гоё өрнөцсөн байна. Нэг онгоцонд ороод ирсэн юм шиг одоо энэ хэлсэн. Тий. Нисэх гээд байгаа юм шиг нэг тийм гоё мэдэрч байсан шүү дээ. Сая асуусан чинь цаг агаар муу байна. Гоё тухтай гоё юм шиг юм байна. Энэ нэг тийм онгоцны мэдрэмж өгөөд байгаа нь энийг хийсэн одоо дизайнер нэх юм уу? Онгоцны дизайнер гэсэн байхгүй. Аа, за. Тэгээ мань хүн анх удаа машин дээр одоо дизайн дээр орсон энэ Ineos байхгүй. Аа. За, энэ машин болохоор герман машин. Аа, Англи үү? Англи машин. Хүмүүсийн нэг төөрөгдөл байгаад идэв. Юу гэхлээр нөө энэ чинь өөрөө мотор нь герман, хороп нь герман. Тэгээ доод эдэнг нь Итали. Тэгсэн мөртлөө үйлдвэрлэдэг газар нь Франц те. Аа, харин тийм юм шиг. Хөрөнгө оруулалт одоо бүх юм үйлдвэр нь өөрөө бол эздүүд нь юм уу англи хүмүүс байхгүй. Англи брэнд гэж явд. Мотор нь юу юм бэл BMW тий. BMW мотор тий. Ийм гоё газар ирлээ. Кайфтай. Саяхан хүний сайнтай зуны агаар салхи сэвэр тайван байна. Нарны туяа улсын орой дээр түсэн. Найзуудтайгаа хамтдаа турсан ч үлдсэн байна. Баясгал бүрэн инээлдий сайхан амьдралын үнэ идэл мэтгэвдэн зүрхэнд орхон энэ л мөчүүдийг хэзээ ч мартахгүй сэтгэлдээ хадгалан. Манайха юу яачлаа цай буцалчлаа, цай уух уу? Хоол болж идэл. Гоё жимсний цай байгаа. За, нэг унтраач. Ийм цай. Багваахай цэцэг, нохойн хошуу, улаан чавга, хатаасан лимон, хатаасан жүрж, үзэм. За, Ганаа настай хүн цай. За, Чингис мэдээ цай. За, баярлалаа. Энэ их гоё цай. Оош. Энд гоё хувцастай болсон байлаа. Аа за. Агаар товлъё гэд. Багийнхаа нэрээр. Сая явж явж ямар гоё газар ирч вэ те. Тэглээ. Тэгээ үнэхээр гоё газар ирлээ. Тэгээд түрүүчийн нэвтрүүлгээр нөгөө нэг хоолны жороо яг юу юу ороод байгаагаар гаргаад өгөөч гэсэн комментүүд аа. Ирсэн, тийм учраас одоо яг өнөөдөр авах хэрэгтэй юм биш үү? Яг нөгөө энэ удаа хэдүүлээ амархан хоол хийчихье гээд бэлтгэл нэг юм юу байхгүй. Сайхан шинэ ногоонууд байна. Юу цаа байцаа байна. Бууцаа, мөөг, Тэр юу вэ? Энэ шүү байна. А за далайн гаралтай хоол гэх юм бол тэр сам хорхоо, нэг жижиг загас хясаа. За, энэ янзын л харагдаад байгаа юм даа. Энийг би бүр ингээд тавиад харна. Энэ сам хоргоог нь сайхан цэвэрлэсэн. Тий. За, мах бол орох боломжтой тий. Тий. Тэгээ үхрийн мах, хонины мах. Үхрийн бүр өвчүүний нөгөө гоё мах нь яасан байгаа. Хясаа. Хажуугаар нь мантуу шарна. А маажаанууд байгаа. Энэ нэг цуу авсан байгаа. Тэгээд л идэн дээ. Халуун тоогоо яаж иддэг билээ хэдүүлээ. Тий. Бүүнөрөө сайхан тойрч сууж байгаад Оо тий. дундаа сайхан яах юм шүү дээ. Дундаа идэн. Тэгээд энэ view-г хараа. Яа. Гоё явгаац ингээд гол руу. Айгуу гоё ингээд төлгөө өөрсөн. Харуулаарай. Нээрээ харуулаарай. Тий. Дүүбл 2 мантуу шаралт тэгж байгаад эхэлсэн. Эхэлдээ шахах. За. За, хэдүүлээ хоолоо идье да. Шүлж буцалдаа. Яа, яса. Яа. Ай, ялц ялц халуун биш үү. Янз юм байна. За, шүлнийхээ амтлагч хийч. Халуун ногоо шүү лөө. Энэ дунд зэргийн халуун ногоотой. За, одоо би одоо камера бичихгүй одоо зүгээр сайхан. Идье. Одоо тэгээд юу ч болсон юм. Чөлөөтэй л идэнэ шүү дээ тэгээд. Оо, за. Оо, Сам хорхоо бол болцсон шүү. Яа, за би зас. Яа. Аа. Аа. Сахан хоргоо. Шүлэн гоё юм. Манай энэ ганзаач хол хол явсан тий. Би ч одоо 13 хоног юм. 4500 майл. 4500. Энэ ганзууч энэ машин дээр хамгийн хол хийж байгаа нь бараг ганзуу байх Монголд бол. Тэр нь бол бараг тийм боо. Мм. Энэ дээр нөгөө гоймон лавшаагийн юугаар Тэгээ лавшаа очив. гурилтай шүл болгоод идэх юм бол янз юм. Ганзаа дээр. Тэр Нэг сайн явна да. За тэгээ за лавшаа брэнд. Сайхан лавшаа, лавшаа, лавшаа. Лавшаа за айл болгонд бараг байдаг. Брэнд шүү дээ. Би надад чи гэрээс авчирсан шүү Тэр айл болгонд байгаа. дээ. Тэгээд айл болгонд байгаа шүү дээ. Гэхдээ яг байж идэг байхгүй яг. Яг намар олж байгаа юм чинь нэг. Энэ лавшаа гоймонгоор жантаа гоймон би хийж үзсэн. Аа за. Гоё ялчлаа. Жантаа гоймон. Тий. Над чинь нэг Японы бас ямар юу лээ собагийн оронд хүмүүс хэрэглэдэг юм л. Тийм үү. Аа би бол тэгэл шөлтэй олон цаахан. Баяжсан лавшаа гэж. Ер нь Монгол лавшаа. Идэхээр хүн айгуу гоё нэгт уран зориг эрч хүч авна. Хоёр бас уран зориг эрч хүч өгдөг зүйл байгаль. Тэгээд сайхан нөхдийн яриа тий. Энэ гурав чинь Байгалийн сайханд хүний сайтай. Тий. Баярлалаа. Өнөөдөр хүрэлцэн ирээд сайхан байгалийн сайханд амттай хоол идээд сайхан яриа өрнөлтэй. Тэгээд та хэд маш их баярлалаа. Гоё газар зааж өгсөн. Эдэгтэй баярлалаа. Эдэгтэй баярлалаа. Та хэд бас баярлалаа. Гоё нэвтрүүлэгт урьж оролцсон тий. За баяртай. Дараагийн влогоор эргээд уулзцгаая. Bye bye. Байгалийн сайхан хүний сайнтай зуны агаар салхи сэвэлзээ тайван байна. Нарны туяа улсын орой дээр түснэ. Найзуудтайгаа хамтдаа турсан ч үлдсэн байна. Баясаг бүрэн инээлдий сайхан амьдралын үнэ.